За одоо дэгдэх ингээд заримдаа гадаа цугаалж байгаад одоо бороо моронд ч юм ингээд норох. А тийм тохиолдолд бол дэгдэхэд даарах. Даарснасаа болоод одоо манайхны хэлгээр бол дэгдэхээ бас ханиа төрөхчээд юм уу? Тийм ойлголт байдаг. Тэгээ яг ерөөхдөө эрүүл дэгдэх бол ингээд өргөхөд бол юм маастай. Гоё. Хүнд байдаг. А өвчлөлтсөн дэгдэхээ бол одоо далавч нь ингээд доош унжаад далавчаа унжих одоо хүзүүн тонгоогоод ингээд хоолндоо дургу болчихчих гэдэг юм тий байдаг. А тэгэхээр зэрэг тэрийг хараад за энэ яагаад далавчаа унжуулаад байна вэ? Яагаад энэ дахиад мань тонгоогоод яагаад хоол тэжээлэн дэ муу байна уу гэдгээс дэгдэхээ болгоныг сайн харж явах хэрэгтэй. А тэгэхгүй бол нэг дэгдэхээ өвдөх юм бол бусад дэгдэхээ бүгд өвчлөх хэвэлтэй байдаг учраас тэр дэгдэхийг тусгаарлаж тэжээх хэрэгтэй. Тийм байдаг. Тэгээд яг дэгдэхээ болгоны шуу болгоны өвчлөл өөр, зарим нь хоол тэжээлийн замаар, зарим нь агаар дуслын замаар ч юм уу шуу дэгдэхний өвчлөлүүд бол өөр өөр байдаг. А тэрийг бол яг Монгол аргаараа ч байна, интернет дээрээс уншсаар гарч юм янз бүрээр ч. Одоо энэ дахианы дэгдэхний хувьд бол одоо даарсан байна энэ дэгдэх. Даарад нүдний зөхөл одоо улайсан байна тий. Энэ бол өдөө даарсан байна. Одоо магадгүй хамрын шахах юм бол эндээс нус гарч магадгүй. Нус гарвал энэ даараа таниад төрсөн байна гэсэн үг тий. Тийм одоо энэ харагдж байна уу? Тий. Шахтаа эндээс нь маш болгоомжтой зөөлхөө ингэ дарж үсэх хэрэгтэй. Тэгэхэд энэ дахианы амраас ингэ хэрвээ ингэ нус гарч ивэл тий энэ дахиад даарсан байна. Тэгэхээр яралтай энэ дэгдэх юм бол ихний арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхээр дахианы өвчин бол дотор олон янз селминоц ч гэдэг юм уу олон төрлийн халдвартай ч өвчин би янз бүр байдаг. Тэр бол ерөнхийдөө дэгдэх хэвэл шууга дэгдэх байхаас нь хэсүүлээд байн анхаарал халамж байх хэрэгтэй. Тийм байдаг. За шууны үүрэнд хамгийн чухал юм бол агаар жуулт байдаг тийм ээ. Агаар бол шууны үрлээ бол сайхан агаар сэлгэлт бол байнга явж явах хэвээр. Бөхөр агаар бол заавал би энэ өөрөө хийсэн. Яг ингээд бөхөр агаар бол заавал гадагшилж явах хэвээр. Шууны үрийг бол тодорхой цаг хугацаанд бол заавал ариутгаж цэвэрлэгээ хийж явах хэвээр. Яг ерөөхдөө Оросд бол одоо шашк гэдэг одоо тэ шууны үрэнд ариутгадаг, шатаадаг тийм одоо ариутгалын тийм юу байдаг. А манад яг олдсон мотоо учраас яг нэг 2 жил ч юм уу өнгөцсөн аргал хомоол ч юм уу тий. Тэрийг сайхан шуунуудаа бүгдийг нь гаргаж хагаад өдөрт нь цаг 2 цаг ч юм ингээд шууны үрэн дотор аргалаа угулчих хэрэгтэй аргал хомоол. Тэгэх юм бол аргал хомоол ч угаасаа 300-аад мянга устгадаг гэж яригддаг шүү дээ тийм ээ. Тэр бас тодорхой хэмжээ хэрэгтэй бол шууны үр цэвэр хамгийн гол нь шууны үрний ариун цэвэр нэг л хамгийн гол нь сайн цэвэрч байх хэрэгтэй. Ус удааж болохгүй. Ус бол байнга шинэ ус байж байх хэрэгтэй. Тий. Ус бохоор ингээд 2-3 хоолноос болоод шууч өөрөө хоол идэнэ. Эцсийн хоолноос усаа унах, усаа ухаар хөшөнд нь алдсан хоолны үлдэгдэл усан дотор нь ундаг. Тэр нь ингээд 2-3 хоноор эсэлж өгдөгчдөг тий. Тэрнээсээ болоод нэм бактери үүсгээд эргээд тэрийгээ ууж идэхээр шуу өөрөө хотод гисний замаар ихэнх шууны өвчлөл бол тэндээс шилгэлдэг.